бэлтгэхийн байна. Тавхын яг одоо Beat Music Cooking хөгжмийн хөтөлбөртэй хамт байна. Хүүхэд та бүхэн дуу хөгжим дуртай бол Beat Music хөгжмийн хөтөлбөртэй хамт байгаарай. Мэн та бүхэнд хүрсээр байна. Одоо үдшилтэ юу үзүүлвэ гэх юм бол нэг авиас хүүхдийн гоё клипийг үзүүлнэ. За энэ бол мөнх үлзүгийн Just Be You Are гэдэг дууга. Тэгэд мөнх үлзүгийн маань Bruno Mars-ийн дууг төвөрлөж дуулдаг. Бас coverлоод те. За өөрөө бол төвлөр ураа дараад бас дуулдаг маш их чадварлаг хүүхдтэй лээ. Өөрөө төвлөр ураа дарж дуулах нь бол маш их онцлог бас юм тий. Би бас нэг төвлөр ураа дарж сурмаар л байна. Гэтэл ерөөсө зав болохгүй маа. Бас хэцүү шүү дээ. А тэгэлгүй яах вэ? Yeah, I know when I compliment her she won't believe me and it's so sad of things that she don't see what I say but every time she asks me do I look okay I say Занга бүдэрэ мөнх үлзгийн коверсан Just the way you are дууны клипийг үлавч үздэгээ. Нэвтрүүлгийн ерөнхий эндтгэгч Stars хүүхдийн үйлчлэгээ. Like they're not shining her hair falls perfectly without her trying she's so beautiful and I tell her every day yeah I know when I compliment her she won't believe me and it's so sad of things that she don't see what I say but every time she asks me do I look okay I say When I see your face, there's not a thing that I would change. 'Cause you're amazing, just the way you are. And when you smile, and whole world stops and stares for a while, just girl, you're Yeah.
Би жаахан хүүхд байхдаа онд сурдаг. Чөлөө цагаараа хүүхдийн номын сан суудаг байсан хүүхдээс би бол ястаа тэсэн өөр хүүхд байсан. Гэхдээ би хөгжимд маш их сонирхолтой байсан. Яагаад гэвэл хөгжим гэдэг бол хүүхдэд маш том оюуны хөрөнгө оруулдаг, хөгжмөөр дамжуулан хэрэгжүүлдэг. Харин өнөө цагт Beatles Music бол та бүхэнд хөгжмөөр дамжуулан хүүхд бүрийн оюун ухаанд маш том хөрөнгө оруулалтыг оруулж байна. Тийм болохоор хүүхд багшуул та бүхэн үргэлж Beatles Music-тэй хамт байгаараа хүүхдэдээ. Амжилт. Монголд хамгийн анх удаа хүүхдийн хөгжмийн Beatles Music нэвтрүүлэг явуулсан би төлөө их баяртай байна. Тэгээд өөрийнхөө бяцхан түүхээс ярихад бол яг миний хамгийн анхны тайз бол манай гэрийн хөрөгчний урт талын хэсэг байсан юм шүү гэдэг бас дурсан хэлэхэд таатай байна. Ингээд бяцхан дүүнэртэй амжилт хүсье. Beatles Music нэвтрүүлэг нэг мэдээлэлээр үргэлжлүүлж байна. Энэ мэдээлэл бол манай ерөнхий мэндэд гихчээс гаргасан Stars Carnival. За Stars Carnival маань парк дээр 5 сарын 30-нд болсон байгаа. Өдөр болсон байгаа. За паркт маань маш их гоё тоглолт мөн оддын жагсаал явагдсан байгаа. Тэгээд энэ Stars Carnival-ыг нэг онцлог зүйл хэм бол маш олон үлгэрийн баатар төлөвлөсөн юм байсан. Тэгээд жишээлбэл Superman, Batman, Hulk, Rob төртөл байсан шүү дээ, тэ? Амар гоё power хэвчтэй ингэж байна. Тэ? За Монголд бас хамгийн онцлог нь болохоор Монголд хамгийн анх удаа болсон байгаа. Тэгээд Stars Carnival-д бас паркаар үлгэрийн баатаруудад тойроод жагсаалсан шүү дээ, тэ? Тэгээд тэр Stars Carnival-д маш олон хүмүүс оролцсон. Парк гэсэндээ олон хүмүүс ирсэн байсан шүү дээ. За Stars Carnival шоу маш гоё болж байна. Хүмүүсэндээ маш их цуглуулсан байна. Дундуур нь бүжиг дэмжлэг хоод их мэт маш олон гоё гоё зүйл явагдаж шүү дээ. За өнөөдөр бас бүх оддын жагсаал гэх мэт олон олон одоо бүх зүйлүүд болох байгаа. Тэгэхээр хүүхэд бүхний дуртай бас үлгэрийн баатрууд ирсэн байлээ. Маш хөөрхөн байлээ тий. За тэгэл үгүй яах вэ? За ингээд бүгдээрээ карнавал шоу хэрхэн болж байгааг очиж харцгаая. Mobicom корпорацийн одоо хүүхдүүдтэй 6-аас 11 баха манайхан. 6-аас 12 насныхан зориулсан Stars үйлчлэгээний одоо сайхан ийм карнавал, Stars карнавал болох гэж маш олон хүүхэд багчуу та бүхний хайртай ах эгчлэр энд хүрэлцэн ирсэн байгаа. Бид бүгдөө хамтдаа бас 2-оос 3 цагийг их сайхан хөгжилтэй өнгөрөх байх гэж бодож байна. Сайн байна уу бидний Beatnik family-гийнхан байна. Тэгээд өнөөдрийн алгамжтай Mobicom-тай бас манай хамтлаг болон манай албан хамтрын ажиллагаас өнөөдрийн Star brand Star Carnival гэдэг шоунд нүрэлцэн ирж байж байна. Яг одоо бид нар бас өөрсдийнх нь чадах ятахаа дүрд хувирсан байгаа хүмүүстэй зориулаад тэгээд манай Any Man юу боллоо? За өнөөдөр бол би Монгол Баатар эсвэл Монгол Бар би юм уу? Тим аягийн болсон. За одоо яг одоо би бол Jax Bar болсон юм шиг л байна. Тэгээд хүүхдүүдтэй бас зориулад бид нар анаа амтлахын бас ийм дүрдрэхтэй болсон байгаа. Чүхэж зогсолтгүй гинцээр амтрлын хүрт чүхэж зогсолтгүй гинцээр амтрл өрсөө амтрл үлчилсэн. Бүрт чонгоо марлаа амтрлын хүрт гэж ихсэн. Бидний дагуу түүхийг мэрэгд түлтэсэн. Хүнийхээ сүхжил хүртэл энэ хүрт зогсоо би хүрт тулах зэггүй бол түүний хүрт зогсолтгүй. За сайн байцгаана хүүхдүүдээ та бүхэн энэ үдэ мэнд үргэе. Тэгээ бас одоо би ялтруу Stars Carnival гэдэг одоо бүх оддын цогцлол төр дуулчаад гарч ирж байна. Хүүхдүүд бидний сонголт Stars үйлчлэгээ.
Эснастэ ах ихчтэй баялаа. Хүүхдийн хөгжмийн боловсролыг дэмжигч Beat Music. Beat Music.